Сайн байцгаана уу найз нарууд минь. Миний нэр бол Саруул. Өнөөдрийн ярина гэсэн миний өөрийн онол бол хүмүүс амьдралын дунд ажил үйлс буюу сурлагын явцад заримдаа саатай, хүчирэлтэй тийм нэг чанга мөч байдаг юм аа. Миний өөрийн амьдралын дунд ч гэсэн тийм чанга мөч арвин байж өнгөрсөн юм аа. Одоо ийм байдлаар хэрвээ таны цаг гүйцэд байвал миний өгнө гэсэн нэг өөрийн онол бол сайн нэг нойр унтаад авах юм бол аягүй сүр одоо бодсон санаснаас илүү энергитэй болоод учир явдлыг шийдвэрлэх тийм зоригтой болж эргээд хүчинтэй болж аягүй сүр бас хүлчингүй жантай болдог юм аа. Тийм болохоор хүмүүс хүчиртэл таарахгүйс хамгийн улдарт нэг баталгаатай учир бол сайн нэг нойр унтах хэрэгтэй. За та хэрвээ одоо амьдралын дунд жаахан толгой өвдөх учир таарвал миний нэг аргыг туршиж үзэж болно. Сайн нэг нойр унтаад авах юм бол хүмүүс байгалийн тийм энергитэй болоод одоо хүчир зовлонгоос айхгүй тийм нэг зоригтой болдог юм аа. Энэ бол миний өөрийн туршлага.